оноос өмнөх нийслэлийн удирдлагуудад иргэдийнхээ 5 дугаар амьдрах орчин сайжруулах сэтгэл байгаагүйг илэрхийлсэн. Гарын үсгээр олгогдсон газрын баримтууд хохирсон бусад иргэдийн баримтаар баяжсан байна. 29 их найд чинь ямар юм их хөрөнгө гэдгийг чинь энэ ч зарлаа шүү дээ. Тэгээ энэ улсууд одоо ингээл сайхан амлаад ард иргэд маань энийг одоо ялгасалга зөвөр нь ойлгох байхгүй юу? Нийслэл маань ийм хэмжээд очсон, улс маань ийм хохир хүлээсэн байна шүү дээ. Хохирсон иргэд өөрсдөдөө байгаа баримтуудыг барин ирж тоглоомын талбайгаа салхилах газраа булаалгаснаа ийхүү баримтчлуулан өгсөрнө. Хав дарагддаг байсан хотын газрын зүв бис асуудлыг нийтэд ил тод болгон хөдөлшгүй баримтаар үзэглэн гаргаж байгаа зүтгэл сэтгэл итгэл их орон төрийн бүс байгуулгыг дэмжиж байгаагаа олон хүн илэрхийлсэн байна. Амьдарч байгаа хотынхны газрыг гişих газаргүй болтол нь гарын үсгээ зурх төдийлөлд эмх замбраагүйгээр олгодог байсан. Эдгээр дарганы өөрсдийнх нь гарын үсгтээ баримтын үзэглэн ганц төв талбай гэлтгүй хотын бүхэл хэсэгт гаргах нь зөвөө гэж үзэглэн үтсэн иргэд хүсэл гаргасан гэнэ. Тэгэд иргэдийн санал хүсэлтийг одоо үнэлээд энэ одоо газрын албанд ажиллаж байгаа удсан дүүрэг дамжиж ажилладаг газар зохион байгуулагч нар газрын албаны дарга нарыг хуулийн байгууллагад одоо өгөх ёстой. Мөн одоо нэр дэвшиж байгаа юм байна. Зарим нь тийм учраас иргэд юуг санал тавиад байна гэхээр та нар энийг нэр дэвшиж байгаа газар нь очиж энэ самбараа одоо аяллуулаа. Тэрээс шинэ талбай дээр зөвхөн дүр үзүүлэх маркер бол та нар байгаад хэрэггүй. Хэрвээ та нар унаагүй мөнгөгүй бол бид нар машинаар үйлчлэе, санхүүгээр үйлчлэе. Одоо энэ нэр дэвшиж байгаа тэр аймагт нь юм уу дүүрэг дээр навчин самбараа аяллуул гэдэг мессежийг ард иргэд бол маш ихээр өгч байна. Хотын газрын гарын үсгээр олгож байсан нэр бүхий дарга нарын баримтыг дэлгэсэн зүтгэл сэтгэл итгэл эх орон төрийн бас байгууллага Улаанбаатарын 1 сая хүний өмнөөс дуугарч хүч тэнцвэргийн тулаанд орсон учраас өөрсдөө хамгаалуулахар өмгөөлөгчтэй холбоонд хандаж байгаагаа мөн хэлсэн юм аа. Мөн хотын нийт иргэдийн эрх ашигын төлөөх энэ ажилдаа нэгд орохыг бусад төрийн бас байгууллага иргэдэд хандан уриалсан юм. Газраа алдвал бүхний алд нь үсгэлэн эрх даваа гарыг хүртэл хотын иргэн танд нээлттэй байх юм.